Yo, it's a guys TJ Band. За тэгэхээр өнөөдрийн бичлэг хэдүүлээ Plant vs Zombie тоглоом өргөжтүүлэн тоглох болно. За тэгээд өмнөх эпизодуудыг харах үед жамжаагүй л яг одоо Alex Ах болон Cobra нарын YouTube channel-аар зочлоод үзэх боломжтой байгаа шүү. За тэгээд өнөөдөр ямар ч гэсэн яг өмнөх Cobra дээр гарсан үйл явдлыг өргөжлүүлээд явах болно. Тэг өнөөдрийн бичлэгийг сонирхолтой байна гэж найдаж байна. Тэг бичлэгийн дээр лайк давчих дараарай. Бас манай channel subscribe дор жамжаагүй л яг одоо subscribe давчих дараарай. За тэгээд өнөөдрийнхөө сонирхолтой нэг Plant vs Zombie тоглоомынхон бичлэг рүү орцгоё. Зэрэгтэй бид нар тоглоом руу ороод ирсэн байна. За тэгээд яг одоо Америкт бол 4 сар гарсан. Тэгэхээр тэр нь юу гэсэн үг вэ гэхээр өндөгний баяр болгож байгаа гэсэн үг. Тэгээд энэ тоглоом бас өндөгний баярын юм. Гөлгөө өндөгнүүд энэ тиймдгүү тавьсан байна. Easter гэж нэрлэдэг. За тэгээд энэ хагард юм уу? Оо хагард юм шиг. Энэ ара. Биш. Миний энд өндөг байна уу? Тийч ээ. Энэ шарууд. Шарау. Энд тийм өндөг байна. Уу урд шиг өндөг л алах. Энд тийм өндөг байна жижиг гэн шар. Цогтоо. Юу? Дигдэг одоо наачлаа шүү дээ. Биш, би шинэ техник сурсан бай. За. Шинэ техник сурсан. За, яг над руу хараа л үгүй шүү заяа. За. Над руу хараа л үгүй. За, одоо маш амархан. Нүрэн дээр онгох техник. Нүрэн дээр онгох. Нүрэн дээр онгох. Техник. Найс. Онгох. Яг нүрийн хамгийн гол нь нүрийн онох хэрэгтэй. Ла ла ла. Урд нь онгох техник. Онгох. Ла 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 ла. Онгох. Ла ла ла. Онгох хэрэгтэй. Онгох. Түүн хайрыг өгөх хэрэгтэй онголтын. Йоо ямар хоёр юмтай би бичлэг хийх таа байв. Яндо үзгөө. Яндо үзгөө. Оо за тэгэлээ. Яндо үзье. Бич би нүднүүдийг хагалмаар санагдав. Эл нагтал дандаа гоё мунд юм дөө. Кобра мэн ойл дандаа хог юм мунд. Кобра гэсэн гоё хаа. Оо, look at this man. What the fuck? I have the power. Super super rare. За. За энэ одоо явах нарай. Эл нэг тоо дандаа гоё мундаг ба. Оо, малгай. Коврагийн малгай гэж нэг хаванаас тэ. За одоо. За. За одоо зүгээр л хатчих. Оо, яга. Зүгээр л хатчих. Йоо. Оо. Эт бид нэг хатарна. Эт нэг хоёр дандаа кобрыг юмнууд унцдаг нэ. Оо, шар. Оо, ёо. Дандаа. Шат дургуурчлаа лээ дахиад. Оо, тинкер юм. Оо. Ёо, эт нэг хатврэм юм унаа. Надад рейд юм унцл. За, sorry, дахиад авчлаа. За, гурвч шат гурвыг нь жаав. Оо. Матны оп натаны өнө пикник чиз гэдэг онцлж шв. Чиз онц. За миний ласт. За ласт. Тэ одоо нэг тийм байл. Тийм байхаа нэг. Их инцтэй дараа үнж ирдэг Монголын сайх уу гэж. A few moments later. Тэгээд ямар ч гэсэн юу яа бид нар энэ эпизод усаад энэ дараагийн ээл нахтар эпизод дор бид нар баатаруудаа солих болно. Юу нэг 3 3-аар ээлсэд явъя гэж шийдсэн. Тэгээд энэ бол одоо миний энэ баатар тоглож байгаа сүүлийн эпизод байх болно. Одоо би үйлх хэвстэй юу. За өмнөх эпизод дээр чинь юу болж дууслаа кобра чинийх дээр? Одоо босс гейтер орно шүү дээ. Тэр нөгөө нэг хаалхаа болгож. Нөгөө нэг хэдүүлээ юм олсон шүү дээ. Мастер хармоника болсон шүү дээ хэдүүлээ чад. Аа нэр тийм шүү дээ. Оо за би өөрийнхөө үдцчтэс өөр скиллийг нэг тайлбарж өгөө гэж бодлоо та. За энэ бат энэ бас ерөнхийдөө бол цэцгэн луу. Аа. Ерөнхийдөө бол өөрийнхөө галлах техник нь юу нэрнүүдээр юм? Өмнөх эпизодын нэрнүүдээр нэрл. Гэт минийх ч амар асуудал байгаа юм. За ямар ч гэсэн минийх бол ерөнхийдөө галаар төрөгдөг юу байгаа. Тэгээд сум гэж явахгүй. Гэтэ энэ ингээд хадлаа наа чинь уруул нь хатчих надад харж. Өгснөө бодод юм би. Чамруу бодсон юм биш наачсаа. Ингээд байгаа. Болчихсон хойлоо танилцсан. За тэгээ миний хамгийн ихний скил бол ерөнхийдөө агаар дээр анаа чийдэг скил байгаа. Ерөнхийдөө ингэж хүчтэй бөмбөг болж газар буудаг. Тэгээд том том ерөнхийдөө цуглатсан байгаа зомбинууд зэрэг унахтай ерөнхийдөө маш их дамеж өгдөг. Одоо эдгэр дээр миний хоёр толгоор цэнхэрхэн бөмбөлөг гэж байгаа. Ерөнхийдөө нэг юм цэнхэр бөмбөг явуулдаг. Энэ одоо ясангав. Яах гэж байгаа юм бэ? Тэнгүүд би энэ дээр нь шууд ингэ галын гал. Оо. Оо энэ ямар овоо мөр ой. Чи ой зүхтарай чи ой. Төдөө ой миний галыг барахгүй шүү. Уу нүүрэн дээр нунгах хэрэгтэй.
За тэгээд саяны харсанчлаа миний одоо ультимейт скил болохоор галаар пан асгадаг. Одоо валран тоглодог хүмүүсүүд одоо Феникс-ийн нэг галны скилтэй адилхан юм хэрэгтэй. Галан хан босдог та. Тийм, галан хан босдог. Ийм юм хэрэгтэй 3 скилтэй баатар юм цэцэг байгаа. Энэ ээлнахын хөөх харагдаад тэгсэн мэтлэг зүүн юм уу гэнэ. Янз юм уу гэстэй. Тэгээ миний баатар энэ хоёрыг бодвол бас жоохон юутай. Аим бол нэлийн зузаан. Энэ хоёрын аим бол жижигхан. Би бол 175 амтай. А энэ юм уу? Хармоника гэдэг чинь юу үсттэй? Амуур үсттэй. Аха. Амуур тоглолт шин. О миний амнаас гараад чөө. Миний амнаас гараад шин. Ну тийм биш. Амуур тоглоод байгаа юм шүү. Кобра бэ хоёр бүр. Энийг дагуулж авчих нөгөө ханууд руу очих юм шүү дүлээ. Оо! Оо, энэ цэцэг дагуулад яваад байгаа юм шүү, тэ? Биш ээ, цэцэг гэж нэг ягаан юм. Биш ээ. Тэ. Тэ шүү дээ. Амуур тоглож мэдхгүй мартчих чарав. Гэрд дэс тас. Хоч бэч чинь. Омит купи бигэний катем чигээ. Айтрас кичээ. Хайр хайр хатаж тасгам. Гэрд яа тэ. Нав нав. Хана дэ нүгэн мэт чингэрэ. Ай хит хэрэг атасах чигээ. Хара. Энэ та хоцтой юм гарах хэрэгтэй. Баг хайр тасгам. Чинэм. А бид та энэг мост класс гэдэг мартер бос гейт гэж хэлж байсан шүү дээ. Адаптер бос гейт нэг тат чирдэг. Бос бос тасан. Бос гейт нэг амархан тэ нэг бол зөвхөн чирдэг чирдэг нэг бол нэг хитэ. А юу надаар бос класс гэж хэлдэг. Бас зөв юм яаж хэлдэг. Бум чи хаасаа чаг. Ой нэг байга тоо чимээ нэмэт бай. Үгчэж байгаа зүгтэй. Шигтэй яг ээлх ингээд аваад явчихсан уу? Ээлх та яг мэдчихэж байгаа юу? Oh my god. Oh my god. Oh my god. Кобра! Ее! Oh my god. Oh my god. Oh my god. Oh my god. I'm dead. I'm dead. I'm dead. I'm dead. Yeah, you are dead. За, шинээс авах байсан юм шүү. Аваад аваад нэмээд явах гэж байхгүй хаа. Тэнгүү тэнд нэг байгаа шүү дээ гайс. Тэнд. Гүү хаа. Тэж босс гэж олоод тэнд. Оо энд биш дээ. За намаад байгаа залсан. Өө лээ. Га газар доор зомби нар замны урдаас хэвчих. Зомби нар заман донд. Оо би бүр энэ дэш өөрийн мэдлэг гараад ирдэг юм шиг. Лоо болохоор аа юу? Ардэн лоо болохоор хэцүү нисэдэх юм. За за хайлаа хайлаа хайлаа. Бөл кобра шууд яв юу. Оо за баскет шинд дэн. Баскет шинд дэн. Оос тэ хөгжим тоглоод. Оо мөн бэнд ч аллаа өө чи юу. Өө чи бас аллаа өө. Оос ат алхгаал хитээрэд байгаа юм шүү. Ари тийм байна гэж. Өш бэст тэ камин гой тэнд яаж чих юм. Маша. Маша маш бэнд. Энтэн энтэн энтэн. А за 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 за. Йоо, ой, уу. За, одоо ингэхгүй шүү. Одоо ингэхгүй. Шат яах юм? Яаж тийш очих юм? Яаж тийш очих уу? Харин. Хоёроо дарж байгаа, хоёроо дарж байгаа тийш харуулж болох нь уу? Ээ, зү. Тэг харуулчих. Оо, хоёроо дараа хараа нэс. Өш, хараа. Хоёроо дараа харуулчих. Oh my god, энэ зомби нарын. Оо, өвдөрцөө. Өвдөрцөн шүү. Оо, онгоог нь ачлаа шүү. Одоо яаж тийш орох вэ? А, зомби нарыг энэ чизийг халаах нь болох юм уу? Аа. Хоёроо дарж болдгоо би. Онгоцоо хэлэх гэж байна. Би яаж болох вэ энийг? Тэр би тэнийг ай тоглоо болгоод. За энэ биш. Яа, тийш очих гоо. За, оо. Оо, за зам нь гараад байна. Зам нь гараад байна. Зам нь. Оо, тэр нэр. Наадаг аяа хаяачтэй. Жөтгөр аа. Яаж хайх юм бэ? Энэ дэр буцаад очичээ. За. Болохгүй байна. Хар байлтгүй. Oh my god, oh my god, oh my god. Типинг түлэр please. Би пинг таагаа гэж хэлэв please. Oh my god. Я өглөө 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 кобра кобра э мене гаврач штэ юу аврах вэ би өөрөө амиггүй штэ үгүй альтраад орчлоо ота би алсан энэ бол миний ямар үдц юм байна дэш үсрээд үсрээд залуусан би хүрээ дэрлээ яа батма цагаар За, ямар одд юм бэ ёо?
битгий солиорч. Ийм жижиг юм биш, нисээд нисээд ирч чадахгүй нь. Копра бүр шатаад байна шүү дээ. Копра шатаад байна. Мэн, мэн чин хорыг хороор гал нэмэд үгэй. Хайчхан вэ? Энд ирэхгүй л дээ ой. Ирээд. Аа, I'd be back to show. Баяр та. Ее! За. А, өөргөө хийлцээ. Аа, за. За, гасын онтраагаад байгаа юм байна. За, орлоо. Аа, тэр миний засчаг хаа штэ. Аа, бассан орчлаа. За. Нууц газар юм биз дээ. Баярлаа. Баярлаа. Үйнд үд өрөмдлөг хийдэдгээд байш. Ямар муха дуудтай мэн. Юм нэг нөхөр орилсан уу гуйо? Харин тий. Энэ доош үсэрчүүд би үх... Эл лан үсэрдээ. Үх нэг үү үзэд. Үзэх юм уу? Аа, би юу? За ба, заржээ. Явлаа. За, кобра үсэрчлээ. Аа, тий. Дамбл чамтай гайлтаад байгаа юм яа. За, одоо энэ чинээсээ... Хоол дэмж авдим болов. Оо, кобра амдирад гэдэг шүү. Би ингэж болох юм биш. Аа. Шот боогоо. Ой, чи угаасаа юм. Зөөл юм уу байсан шүү дээ. Шаас. Энэ бүр хаграа нац чийс насгарч байгаа юмсан. За. Оо. Болж шөө. Оо, ядарга би дахиад шатах юм бэ. Наа чи юу ах юм бэ шөө? Доошлох юм ба штэ. Аа, доошлно. Йоо, амжилттай. За энэ ай яагаад байна? Boss fight. Би сая энийг унгаагаа хийсэн зөвдөө бороод уу. Хошид чи яагаад гонд байгаа шээ. Солирч юм байна шээ. За янда. Биш ан цамбай. What? Oh my the fuck ямар замаарсан юм гараад ирвээ. Йоо, гар марна чи. Чи мен горын зогсож байгааг хараад таа шаас. Йоо, энэ үе сомын бүр ие базар дарим гээч. Аа, тэр шар юм уу дөрөнд бодох юм байшгүй guys. Йоо. Эл шар юм гэж юу юм? Тэр энэ нэг шар батгах шиг юм уу дөрөнд. Йоо, яаж чадах тийм суман дагдаг пууч юм ааш юм ямар аамир юм бэ? Тэр дамеж бол уулан сайн орж ийн би галаа явууллаа. Эмөө жижиг гэн дисдик яламуу зайл. Ялаа унсан шүү. Хай нэг ялаа байна бас унсан. Тэр маа асаатаа гэрлүүд. Асаатаа гэрлүүдийн унтраа. Ее миний ам халаа начлаа. А? Ам халчлаа. Би бөмбөг явуул. Ее миний бөмбөгэнд орсонгөө миний бөмбөг хөөргөө дөө. Ачч. Гарчихгүй нь. Оо гарчих. За чи амин харагдахгүй шүү. Надад чи амин харагдахгүй шүү. Одоо дамеж өгөхгүй. Эй ма. Кис хитинг дэ чиис гинөө. Оо ши дэш гардаг юм гараад. За ши явчих. Наа чи чиисийг халаагаа тэгээ иллөө ихсгээд байгаа юм шүү. Тийм биш. Оо эргүүлээд байгаа шүү. Өчи дот дэш юу яагаад тийш төө. Ихсээд байгаа. Дэш гараа. Айд дот дэш гарах хэрэгтэй юм шүү. Маа үсрэлт хийх юм бэ? Үсрэлт хийх хэрэгтэй. За болж шүү. Дэш. Найс. За одоо эндээс яачих юм бэ? Эндээс яачих юм болоо. Наад агаар зэрэгаа нэг ялагаа. Ингээ явах юм шүү. Хан хайчаа тоо. Муу нөө биш үү? Энд дээр зогсдгоо. Биш хаа энэ чемпион ялаануудыг алаарай. Мач. Ингээд үү. Мач. Оо, байтриг алаад ийшээ зам гарч иж байна. Оо, бүр чийсэн бүр бид нар дээр хүрээд ирлээ шүү дээ. Яарэ. Аа, энэ урдх байгаа зомбинууда аль болох тийз явж гэнэ. Явж гэнэ. Oh my god. Аа! Йоо. За наа. Сосын нөхөрөө. Одоо яхих юм бол. Үгүй нэ, бүр ирлээ. Ирлээ шүү дээ. Дээш яар та. За, major problem. За, чи одоо гарч ирнэ. Дээр нар байна. За, одоо damage өгөрөө.
Алиа миний бөмбөгийг амт. Яа, за энэ баг нь байгаа нь ямаа та. Энэ бөмбөг үнээр юу ч болдгоо нэ. Яа ёо ёо. Ёо. Чи юм төрөгж ийн үү те? Чи ганцаараа галаар төрөгдөн юм уу? А тэр гэрлийн юм дээр шарууд руу наа. Ой энэ хорс юу бодоод наа? Харин мэдчихгүй. Ой энэ ялаа. За та ялаа надад зөвсөж. Ух, гээ батар байна. Та ялаа унса. Оо та хайх. Гэрлүүд нь лав их их нь унтарсан шүү. Та би халтлаа. Ой ямар лайт. Оо за болж шүү кобра. Үш дахиад. Дахиад уу? Оо алга болсон. За доош орсон шүү. Одоо наач гарч ирэл буцаалт хийсэн дээ. За баярлаа. Оо юу. Оо бич доотлоо анзаараарай ой. Тайрамбүч галын алсан ба. За гараад чи. За. Одоо гараад зүш шүү. Алло. Шар батгаа гаргаж ир. Oh my god. Миний бүгд боруутай явцгаа. Ой ханы гарч ирээ. Йо ямар азар биднэрт энийг болсон мод гин чулуу юм. Oh my god, ядлагатай ялаа. Oh nice. Оо алга болгоод байна. Тэр шар нь гарч ирэнгүй шууд зодчих хэрэгтэй байна. Хэрэгтэй на шар нь. За, хагарсан. Ахад хоёр. Ахад хоёр. За хагарсан. Цаан нэг, цаатлын нэг шар гараад ирэнгүүт гэсэн. Батгтай дараа гүшүүл харагддаг. Одоо доош гоор. Гараад ир. Батг. Батмаа ой. Батмаа уртлаа. Биш миний галан хана юу ч болгүй нас. Йоо. Чисер бүр алтна юм уу бэнт ч. Ой. Сомнот ин хараад гараа. Яа. Дахиад гарч ирэх юм дэ. Цаад гарч. За одоо. Бич эмин авахгүй. Аа, эгэн дахиг гинэ. Энд зомбиуд ямар ядаргаа вэ? Оо, ээл ах бүжиглц. Яа, за. Энд наа чи бүр галбууч дуусчих шиг байна уу? Оо энэ мод итрик энэ чемпионуудыг. Ялла. Нэг нь онсаа. Оо нөгөө чи бүр чинь галзуурч ийн үе. Хөөе бид нар явсараа тэр дээш гарах юм шүү. Зайгүй л үү тий. Оо үгүй тэр урагшаа гарах юм байна. Хэдүүлээ урагшаа гарах юм байна. Оо тийм ээ тэр цаашаа тийш юм байна. Oh my god. Чиис юм ямар хурцтай ихсэж байна. Аа тийгч үү. Аа арай. Тэгсэн ааш. За энд ямар ч баг нвахгүй guys. За одоо кобра гард хатаж. Одоо зөвхөн хөдөлсөр гал. Хөдөлсөр. За одоо айгуу гоё. Юу яа даа. Айгуу гоё юу яа. За чекпоинт рейж гэсэн шүү. За одоо нэг газаас гарч ирнэ. Oh my god. Oh my god. Ийм муха дээрлэхөөж болохгүй шүү мөө. Чипч. Да. Ой ей. No. О чичи чи нааша гарч байгаа хөөе зөв шүү. За тэр тай тийш яваадглаараа. Тэр тийш яваадглаа. Бид нар буруудалтаа гараад ирсэн юм шүү. Одоо гол гарч ирэх юм бол яах юм бэ? Аа за ядаж энэ аа тойроож юм уу гарч ирсэн шүү. Гол гарч ирэх шинэ чи. За яг тийм байл. Нөө энэ онд юм байна. Энэ онд юм байна. Тийм байна. Яа бацраа. Йой. За. За гарч ирэх юм даа. Кобра хилддэг нөхөр наа хамт байсан дээр хаа. Чамруу дарах хаа дээр. Энд чи ямарч батг гарч ирэхгүй байна. Батг байна уу чиний талаас кобра? Гэхгүй. Намаа гадаа. Ее кобра гүгрэ. Байлаж гисэн шээг хэрэгтэй болж байгаа юм шүү. Oh my god. Ямар тавтай шаар бай. А батг. Батг. Нэг батг байна. Нэг нь хагасаа. Хоёрыг хагалсан. Хагасан. Баахгүй.
Дахиад агалцаа. Энэ ядраад няга над руу дайраад байгаа юм бэ? Наашаа хараад байгаа юм шиг. Би чамаа яасан ёо? Оо. Уу, тэр цаанаас ч ёо. Да би скил ашиглалаа. Яа, доодлох шараад шүү. А тийм ээ. Oh my god. Я минь би өсө. Миний нэгдүгээр скил өрөөсөө үлдэнгөө өгөхгүй байна. Агасын даана. Агаар байдлаа. Батга батга. Ата тогсоо гэдэг штэ. Үгүй. Би хоёр яасан бэ? Яа. Мэдэрлүүтэ тэр дураахгүй ядаг чи. Батга батга батганы талд. Харин битганы талд. Яа. Кофра когэмсэ. Яра цостоо. А за нөхөж чи нөхөж чи. Кофра когэтэ гөрөхшө чи чадна. Когэтэ когэтэ когэ. Ий шат. Яра. А энэ дистэн зөндө батга. Окей. А я бүр хүүрээ игээд байгаа байна. Надад тусна. Та эмэн тусна. Би тэр батга цэвэрлэгээний ажил хийдэг болсон. Би үхгээд багш. Гад энэ онтрагаад гээ. Тэр тийм амар хэрэг шүү дээ. Урд гараад ирсэн баллаач ёо. Оо юм бүр. Ямар за яг гэдэг. Жаад тустай өлцөн. Би ч гэсэн жаа онцтой өлцөн. Үзэн ёо. Батга нөө. За шууд үзэн шүү. За одоо тэр батгыг За чич. Гэтэл мотомор тэнд дураггүй яадаг. Чи яагаад гадараа яах вэ? Оч. Өсөндөө батал. Oh my god. Нит баттай л гардаг л үү. Хөөе, дэлбэрчүүл яах юм бэ? Дэлбэрчүүл яах юм бэ? Угаасаа дэлбэрчих гэдэг. Наач нэг л эгүүдх юм болов. Угаа би кино гойрос нүд дуртай. Зураг хатаа хатас гэдэг чинь анжиг мэнэ. Оо за. Өдөр хитүүлээ юм байна шүү. Queen of Fears. Wow. Volcanic Interruption гэд югчлээ 25,000 coin өгч байна. Оо. Оо Байжаски. Өдөр хитүүлээ яаж гарах вэ? За. Major problem defeated. За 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 хамаг там боссыг алаа ачлаа штий. Хамгийн гол дараа нь бол нэрээ. Би сүйс намайг татсаа. За чамаг бейтэнд явлаа л ээлнэ хоёр хамаг дамеж нэг л штэ. Оо fuck би зүгээр. Өгөхөөр ордоод гүгдсэн. Хөөгцөргө тарлаа. Зак тэгээд ерөнхийдөө өнөөдөр юмшлиг гинт хүрээд өндөрлөг гэж бодож байгаа. Тэг өнөөдөр юмшлиг сонирхолтой үйтэ гарахгүй болсон гэдэг үнэхээр хэтгэлтэй байна. Тэг хэрэв танад танаас бичдик таалагдсан бол лайк давчих дараарай. Тэг манай хоёр YouTube channel-д ор description section бас миний title-н дээр байгаа ороод хоёуланд нь subscribe дараад манай хоёрыг дэмжээрэй. А бас миний channel-д чинь ордж байгаа бол subscribe дараа бит юм таараа. Зак нэг тийм байна. Тэгээд дараа дараачхан сонирхолтой бичлэг контент дотор уулзцай. TJ байла. Peace out.